2014 онд 2015 оны Европ болон Эсийн сүлжээ тогтоод энэ бүрүүгаргийн шүүн болгож байна. Эсгээс гарах 24 багийн нэрс энэ өдөр тодорхой болно. Та бүхэндээ 2 цагаас Эсийн төлөвлөгч багийн төлөвлөгчдийн сахилгүй өрмөгийн фанатуудаа хүлээж шуудан дүрнэ. Дараа нь 4 цагаас Эсгээс хин цаашаа хасагдах шалтгаан шалгахаа гэсэн ариусгалтай сонирхолтой тоглолтыг Синглвиц болно. Хөлбөмбөг таны хязгаарч үлдэхгүй.